Өнөөдөр бидний одоо хилцэж байгаа асуудлууд мэдээж монголчуудын хувьд бол их чухал асуудал байгаа. Ялангуяа манай төрхөрж байгаа намын хувьд бол баялагтай эзэн Монгол гэдэг байгалийн баялагын үр өгөөжийг хүртээмжтэй, өгөөжтэйгээр ашигтайгаар хуваарлах энэ үзүүлснаг төвшүүлээд олон нийттэйгээ ингээд хамтраад дэмжлэг аваад ингээд явж байгаа. Тэгээ одоо хамгийн гол энэ үзүүлэлт бол энэ оюутлах ордоос Монгол улсын хүрт хүр ашгийг хангуулах тухай асуудал гэж байгаа. Эхний одоо тавьсан нөгөө талаас тавьсан санал маань бол одоо ингээд ирсэн. Би бол энийг нааштай санал гэж үнэлж байгаа. Нааштай санал. Энэ нааштай саналд хүрэх процесс бас амаргүй байсныг түрүү манай өмнөх гишүүд Сарангэрэл гишүүнээс ахуулаа ингээд бүгд хэллээ Алтай гишүүнгээ. Тэгэхээр одоо энэ нааштай саналд улсын хурл одоо өөрийнхөө байр суурийг илэрч. Мэдээж улсын хурл ард түмний төлөөлөгчдийн байгуул 76 гишүү. Янз янзын бодолтой үзэл бодол байр суурьтай. Гэхдээ бид харьцсангуй нэгдүгээр байр суурин дээр очив. Түр хороо байгуулсан маань их чухал болсон. За энэ дээр ажлын хэсгийн ахлаж ажилласан Нямбаатар гишүүг сайн ажилласан. Манай түр хорооны дараа Даваасүрэн гишүүн бол бас сайн ажилласан. Мэдээж энэний тэмцлийн төлөө өмнөх төрийн залгам чанараа ярих юм бол хэд хэдэн парламентууд ажилласан. Тэгэхээр яг одоо энэ дээр бол Монгол гэдэг нэг л тоглогч байгаа. Одоо ч гэсэн нөгөө тал маань бас харж байгаа. Тэгээ бид нэр засгийн газарт одоо энэ дээр арга хэмжээ авахыг зөвшөөрөх тухай нэг заалт яваад. Энд бол цаад утга нь бол бие ойлгохтол гэрээнд одоо тодорхой хэмжээ хувийн хэлбэрчтэй хөрөнгө оруулагчтай юм уу энэ дээр зарим нэгэн гэрээнийхэн заалтанд өөрчлөлт оруулах эрхийг ерөнхий сайдад зөвшөөрөх гэж байгаа гэж ойлгож байгаа. За нөгөө талаас бол сая зарим гишүүний хэлээд байгаа асуудал байж байна. Ерөөс гол бидний зорилт бол өрийн дарамтаас гарах тухай асуудал байгаа гэж байна. Оюутлага. Нөгөө өгөөж битээл. Тэ энийгээ бол ер нь хангах талдаа байна гэж. Гэтэл дахиад хаширсан хүн гэж хаширсан хүнийг хилдэг. Болгоомж байгаад тийм шүү дээ. Сая энд зарим нэг гишүүн энэ миний зүүн талын Ганбат гишүүн ч гэсэн тэгэл байна. Уу нэг сонио хараг өргөө явьчлаа гэж ингээл. Гэтэл эн чинь яг одоо ингээл нэг тэр цаад байгаа иргэдийн бас санаа зовж байгаа. Дахиад нэг ин одоо нэг тийм хөлгтүүлчихсэн юм шиг ийм мэдрэмж төрөх үедээ гэж. Тэгэхээр энэ асуудал дээр бол яг харахгүй энэ санаа зовоосон учраас энд ярьж байгаамаа. За ямар ч юм байсан гэсэн энэ далд уурхаан ажил бол 24 оноос өмнө хийгдэн гэж бид итгэж бас тодорхой хэмжээд буултэж байгаа. Түүнээс биш одоо бас учиргүй бид нэр одоо тэгэл давуу тал олж яваад байгаа юм байхгүй шүү дээ. Бас цаанаа бол энэ олон төмний хүсэлт хүлээлт бол бид нар бол арай л бас тодорхой энэ дубайн төлөвлөгөөнөөс болж бидний нөхцөл өлөмжөд орцсон гэдэг ийм байр суурьнд бол баг бүгд биш дээ. Тэгэхээр энэ асуудал дээр бол ямарчсан Монгол улсын хур засгийн газар энэ дээр бол бид бол нэгдмэл байр суурьтаагаар оролцож байгаа гэж болов. Өнөөдөр энд хэлж байгаа дуу хоолойг бол хөрөнгө оруулагч тал ойлгоосой гэж бодож байна. Ер нь бол давраад байгаа юм бол байхгүй шүү дээ. Ер нь бол хилцээний соёл байна. Бид нэгтээ ямар ч хилцээний эхний шатыг ингээд амжилттай баттгаж аваад үргэлжлүүлэх хэрэгтэй. Энэ байр суурин дээр миний хувьд бол бас хатуу дэмжиж оролцож байгаа. Ер нь чанга чанга дуурахаас илүүтэй бид нар бас энэ хамтын нэгдмэл ийм байр суурин дээр олон нийттэйгээ бол хүрчсэн гэж ойлгож байна. Одоо гол нь нэг тийм барьц цолгсон гэдэг юм уу да янз бүрээр гэрээнд өөрсдөө оруулах гэдэг юм уу хилцээнд өөрсдөө оруулахад саад болох тийм зүйл оруулахгүй байх нь бидний хувьд ч гол. А зарим заалт хийгдлээ гэж бодоход хилцээ үргэлжлүүлж байгааг солонгод хэлцээд хэлж байна. Тэгэхээр хилцээ үргэлжлүүлж ийн гэдэг бол Монгол улсын хурл дараа асуудлыг ч гэсэн бас дахиад хилцээ үргэлжлүүлээ явуулах асуудал дээр дахиад нээлттэй байж байгаа. Сүүлийн санал шүү гэж хэлж байна. Яг нь ер нь бол сүүлийн юм гэж байхгүй л байна. Ямар ч бид ярилцах хэрэгтэй хүндлэх хэрэгтэй бие биенийг хөрөнгө оруулагчдын ирэх ашгийг бол хамгаалж иж мэдээж гадаад өрөнгө оруулалтанд бид нэг том сигнал өгөн Монгол улсын эдийн засаг төсөв бас орлого нэмэх